Буудаад байгаа. Ээ хөөрхий. Газар үлдсэн юм. Би. Үү! Аймар дарсан та. Үү! What? Жинхэнэ галзуу дарагч бом авахгүй зүгээр диглэрээ л ална гэж байна. Аймар дард юм би. Үү, эйс чиг. What? Аймар дарч уу. За. За, Бразил пингийн нэр ямар атсан бол тэгээ одоо харцгаая. Ямар ч байсан Орос хоёр раунд явсан байна. Амар амар нар байна. Манай багт битүү 50% гэдэг хүмүүс байна. Айлд бас гайгүй хүмүүс байна. Эй. Эй. Аймар цайрсан ар талаас нь буудаад байгаа. Ээ хөөрхий. Газар үлдсэн юм. Би. Үү! Аймар дарсан та. Үү! What? Жинхэнэ галзуу дарагч бом авахгүй зүгээр диглэрээ л ална гэж байна. Аймар дард юм би. Үү, эйс чиг. What? Аймар дарч уу. Галзуу. Тэгэхээр АК авчаа. What the fuck, bro? Чи boost гаргаад байна. Boost унагаачихсан байна. Тэр тэгээ гаргачлаа. Явсан. Юу ёо. Яг юу ч болоод байгаа нь сонсогдохгүй байж байгаад гэнэт намайг алж байна. Манай биги бол бүр галзуу. Дэгэл мэгэл нь яаж дараад байгаа юм бэ? 2 HP тэй байгаа. Е. Е. Барсангүй. Гэхдээ би угаасаа бүр 50% гэдэг юм шүү. Гоё юм. Пуу авах гэсэн чи авах пуу ч байхгүй байна дөө. Би ордож ороод үхэж залуучуудаа. Юу. За гацсан. Юу ч болж байгаа. Чи алдсан. What? Анхнаасаа нэрээ зорилгоо тодорхойлоод явах гэж. Нэг kill авдаг хийсэн. 999 ping эн дээр нэг хүн молодож алсан. Юу, yes хоёр алсан. Яаж ч бод хоёр хүн аллаа. Planting. Bomb has been planted. Yes алсан. Яа ардаас. За. Аймар та хоёр хүн алсан. Бөөн болж нэг хоёр хүн алсан. Манай үед хангалан stage дөө. Өө бүгдээрээ зэрэг гарч peek лээл алчаач. Oh no. Яаж яхад нь би ямар хэцүү газар тавьчихсан юм бэ? Ардаас нөгөөх нь за. Нийтлээд болчихж байгаа юм. Би угийн би гэл юм да. 3 kill дээ би бүр хоёрт явж гин үү? Энэ хүмүүсээс илүү явж гин үү? Аймар нэс. Please алчих. Yes. Ээ чаасаа. Тав дахь kill авчмаар гэж. 5 kill хийж мөн ч гайхалтай. Аймар та. Үгүй үгүй. Үгүй намайг оноод байгаа. Oh my god. Хүний тоо байхгүй болсон. За хүний тоогоор илүү байсан болохоор хөөрхөн авчихсан. Сүүлийн хүний эсрэг 2 эсрэг 1 штэ залуу. Yes, yes, алчлаа. Yes, yes, yes. Тав дахь kill. Орлоо доо. Манай нөгөө гиб биг чи айлд орсон юм уу? Ээ. GG. За багийнх надаа явсан дээр. Гэтэ одоо айлын дөрвөн хамгаалагч дөрвүүлээ би рүүгээ ирж байгаа. Олдлоо гэхэд нэг нь л мэд яваал юм. Аа шалгачаад мэд яваад. Зогсцоо. Зогсцоо. Хэлвэ. Э хөөх юм аа. Би гэд нүхэд ганцаараа болчих. Э чаасаа. За Би-гийн triple-ийг өгсөн баха. Би-гийн triple-ийг одоо уус наа чинь Би шүү дээ. Ардаас нь э чаас. За аймар юм байна. Бразил ping эн дээр 5 ping 5 ping 5 kill хийсэн. Yes 906 ping эн дээр гэсэн боловч яг үнэндээ 999 ping дээр ороод байсан л та. 806 ч гэсэн орсон. Гэхдээ дундаж ping нь л 906 ping шүү дээ. За нэг иймэрхүү л байт юм байна. Байт юм байна ч гэж тий. Өмнө нь тоглож байсан ч гэсэн тэр үеэс аймар гацаад байдаг шин..